UBS телевизийн 2019 оны шин төсөл Asian Beat Mongolia уралдаанд шоу нэвтрүүлэг үзэгч танд туудах гүйх гэж байна. Япон болон Азийн олон орнд 1998 оноос хойш амжилттай үргэлжилсэн Аз ТВ-ийн хамгийн нэр хүндтэй томоохон амьд өгжмийн наадам Asian Beat наадмыг энэ жил UBS телевиз Монголд анхудаа албан ёсны эрхтэйгээр зохион байгуулах гэж байна. Үндэсний ялагчдыг тодруулах Asian Beat Mongolia 2019 шоу уралдаанд бүх насны мэрэгжлийн болон сонирхогч амьд хөгжмийн хамтлагууд оролцож амьд мэдрэмжээрээ үзэгчдийг байлдан дагуулах гэж байна. Даяаршлын 21-р зуунд улс үндэстнүүд гагцгүй өв боломжлол, соёл урлаг дуу хөгжмөөрөө ялгарч хөгжлийн хязгаарлуу тэмүүлсээр байна. Дэлхийн тавцанд Монгол улсын нэр хүнд хөгжил амжилтыг баяр бахархалтайгаар дуусгахаар яг энэ мөчөөс Asian Beat төсөл залуусыг амьд хөгжим, амьд дуу хоолойг эрхэмлэхийг уриалж байна. Монголын урлаг тэр дундаа амьд хөгжмийн ертөнцөөр хэсэг хором үзэгч таныг аялуулъя. Тухайн хөгжимч, дууч, зохиолчдын тоглосон, зохиосон зүйлийг хүн олон хүний нэгдэл тийм ээ. Бие мах бодороо тэр хөгжмийг дуургаж илэрхийлэх нь бол амьд хөгжмийн гол онцлог байдаг. Тэгэхээр амьд хөгжмийн үзэгчдэд хүрэх байдал бол үнэхээр агуу зүйл. Бас хавшны нөтэгт бичнэ Ханай тэнгэрийн нар цайханд Талын цэцгэс мэхэнд Байлбон нөтэг цайга Зүрэлла Рок поп урлаг өөрө амьд хөгжмөөрөөс үүсэлтэй. А 80-аад оны эцэс хүртэл Монгол улсад одоо фонограмм тавина гэдэг ойлголт бол байгаагүй шүү дээ. Бүгдээрээ 100% амьдар тоглолтдаг байсан тийм үе байсан. Тухайн үед байсан уран бүтээлчдээс бол шаарддаг байсан юм бол тэр үед бичлэг хөгжөөгөө байсан. Тийм болохоор ерөөсөө амьд тоглохоос өөр ямарч одоо хувилбар байдгүй. Тийм бичлэг мишлэг гэдэг юм их ойлголт байхгүй. Зүгээр шууд ерөөсөө одоо хөгжимтэйгээ шууд амьд тоглолдог, амьд дуулдаг ийм л хувилбар байсан л та. 80-аад оны сүүлээс 90-аад оны амьс эхлээд одоо 2000 оны өнөөдөр хүртэл бас фонограмм тавих одоо амьд хөгжим байна. Хажуугаараа бас нэг юм дид бас нэг юм технологийн шийдэлтэй явагдаад байгаа. Байгуулгын нэг хамтлагтай байсан. Одоо том том үйлдвэрийн газрууд тийм ээ. Өшөөлөн нэг анигаа хүртэл байдаг шүү дээ. Архивны үйлдвэрийн барьгаа хамтдаг тийм ээ. Сэргийн шуулгын соёмб хөлийн зэргийн хэлчин. За тэгээд санхүүгийн техникумын сампин хамтлаг энэ төр гэдэг юм анигаа хүртэл байдаг шүү дээ. Амьд тоглоно гэдэг уран бүтээлчд өөрт нь бол маш чухал зүйл. Тэр хүн яг одоо дуулцсан юм шиг болдог. Яг ажил хийцсэн юм шиг болдог. Нэг дуу дуулаад дуусахтал ер нь хүнээс тэр гарч байгаа хөл сэтэр бол айхтар байдаг байхгүй. Бараг уулын оройроо гараад ирсэн дайны гэж ярьдаг штэ. Тийм одоо их энерги хүчийг зарцуулж идэг. Тийм учраас амьд тоглолт гэдэг бол хүнд өөрт нь айгүй их эмоциг өгдөг. Сонсож байгаа хүн дээрч тэр дуулж байгаа хүн дээрч тэр тоглож байгаа хүн дээрч тэр асар их эмоциг өгдөг. Асар их бахархал одоо баяр баясгалыг өгдөг тий. Тэгээ тэрүүгээрээ хүн өөртөө бардамнаж, тэрүүгээрээ хүн өөрөө кайф авч, тэрүүгээрээ ингэж жоохон ингэж өөрөө бахархаж ингэж өнгөрдөг байхгүй. Хамтлаг гэдэг бол өнөөдөр зөвхөн нэг дуулаад хөгжимдхийн нэр биш. А яг тухайн үед одоо миний яг одоо ерөөсө санаанд багтаж ингэж үргэлж одоо бас ярих дуртай нэг зүйл бол бүх зүйлийг бид нар дандаа бодит утгаар нь хүлээж авч яг өөрийнхөө дуу хоолой тэр бодож байгаа хүсэл эрмэлзэл зорилгоо дандаа өөрсдийнхөө яриан дунд тэгээд яг тэр тойрч сууж байгаа бид нар энэ хөгжимдэр хідүүлээ хэрхэн яаж одоо дуулах вэ хэрхэн яаж хөгжимдэх вэ ямар найруулгатай байх вэ үзэгчд маань өөрөөр хэлбэл ийм хэлбэрийн бүтээлийг ингэж хамтдаа хийсэн тохиолдолд үзэгчд маань
одоо маш сайхан хүлээж авна гэдгээр тухайн үеийн нийгэмд ягт чинь бид нар бүх зүйлийг яг бодит дутгаар нь хэрэгжүүлдэг гэсэн. Хүн өөрөө ирэхгүй хүн догтлоод ингээд дуулаад тэр араас гой нүргэлж байгаа хөгжим дотор тэр эмоц ороод яг тэр хийх гээд байгаа дуулах гээд байгаа зүйлээ ингээд гаргаад ирэнгүүт зэрэгт ямар гой хүлээж авдаг вэ? Энэ чинь л өөрөө ингээд ерөөсөө цэвэр урлаг шүү дээ. Тэгэхээр нөгөө юу гэдгүүлээ нэг урлаг үзүүлнэ гэдэг чинь л одоо энэ л болж таарж байгаа юм л та. Тэгээд ялангуяа амьд урлаг гэдэг чинь ямар гоё гэдэг вэ те. Ингри чин үнэри мартчихдаггүй миний ласараби угиж явхан дээ бид сар байгаасаа болохоор бид бас чинь хөгжмийн сургалтын тоног төхөөрөмж аудио тэ CD тийм юм байхгүй бэлэн видео төрс байхгүй ерөөсөө дандаа нэг хуурц хэлбэрээр сонсдог нэг өргөн ийм хайсан юутай тийм л байл шүү дээ. Чихээ сонссон ч гэсэн дээ нүдээр үзэх юм байхгүй баримзаа байхгүй байсан. Одоо сайхан болсон биз дээ хөгжмийн төлөв юм байна. Тотал музыка хөгжмийн төлөв байм дуртай хөгжмөсн утсаа цохоороо авчичээ тийм болчиход байгаа. Цэргийн хөгжимд очиад 5 жилийн гэрээт хөгжимчин бэлдэх тийм ангид очиад тэгэл хамгийн дөрөнд ороод надад ингээ калорийн хөгжим бариулаад а энэ өнгөхгүй энэ хөгт ирээсээ үлээ өргөсөн сохгүй байна гэл. Тэг бөмбөр савлуулаад оо энэ чинь яг бөмбөрийн хөгт юм байна гэл. Тэгэл хамгийн анх 71 онд бөмбөр хөгжимтэй нөхөрлөл өдөө хүртэл явж байгаа. Энд төгсний хамтлаг гэдэг чинь ерөөсө бөмбөр чухал, үлээ өргөмж гэсэн бөмбөр чухал. Тэр алха ай дангийн тааруул хинжээ химлийн авч явдаг болохоор ерөөсөл машинаруд мотор хамгийн гол хөгжмийн инструмент нь бол гитар байдаг. Гитар юуг илэрхийлдэг гэхээр нэгдүгээр гитар тухайн хамтлагийн бүх хэмнэлүүдийг авч явах гол үүрэг гүйцэтгэдэг болсон. Яг бол одоо юу яд штэ дээр алдартай хамтлагуудын гитар рифүүд гэж байдаг те одоо 20 алдартай гитарын риф гэдэг юм уу те тухайн дууны яг нүүр царайг тэр гитар эхлэхэд л мэдэгдэг нэг тийм гитарын өөр нэгэн тийм онцлогтой тийм тоглолттой хамтлагууд маш их байдаг. А эсвэл одоо гослог гитарчд бол яг өнөөдөр бол дэлхийн хэмжээнд бол маш их нэр хүндтэй байдаг. Яг бол гитар одоо яг тухайн хамтлагт бол яг дуучны дараа орох яг гол хөгжмөч нь бол гитарч болж таардаг. Тэрнээс бол хүмүүс бол бөмбөрчнийг бол нэг төдийчний анзаардаг, бас гитарч нэг анзаардаг. Гитар яг нэг соло гитарч бол яг ингээд юу тийм тэргүүн фронтын хөгжмөч. Яг бол гитарч бол ямарваа нэгэн хэмжээгээр тэр хамтлагийн дуучнаас гадна гослог гитарч бол тэр хамтлагийн нүүр царай бас байнга болж явдаг. Бөмбөр гэдэг бол одоо симфон оркестраар бол яг удирдаач энэ амьд хөгжим одоо тоглож байгаа энэ хамтлагуудын гол одоо цөм одоо баашингаар ярих юм бол хундаам гэж ярьж болно тийм хамгийн гол нэм нэгдэлтэй. Нэм нэгдэл гэдэг бие биенээ хүндэтгэх ойлголцох энэ зүйл бол одоо амьд хөгжмийн хамтлаг дуучид донд маш их хэрэгтэй зүйл гэж боддог. Бүхэн мутгүй болж амьдрах хүсэл над юрдөж төрөхгүй байна
би сэтгэл гэж үгүй болохоор түүнийг хайрлах хүсэл над дүрдөж төрөхгүй байна. Бот бот ямар байх таа бот бот сана чүн чүн шүгч яг бот сан чи сан ямар байх таа сан сана бодох чинь хүнийг болохоор бот сал цаг чи сана бодох чинь сана дөрөнгүй бот цүн чамаа хийх юм гэдэг нэрэ хорвоо чи бат зөвхөн гэдэг хийж үгүй болохоор сүүлийн үед бол энэ амьд хөгжмийн амтлагууд маш олноор төрж гарснаар яг амьд хөгжмийн салбар ч өөрө ялч хөгжих юм шиг орж байгаа. Амьд хөгжим, рок хөгжим тоглоно, тэрийг нийгэм хүлээж авах гэдэг бол бас яг тухайн цаг үед болоод бас жоохон хэцүү. Тэрийг ойлгож сонсдог сонсогч маань айгүй цөөхөн байдаг байна. Тэр үед бол тодорхой хэмжээгээр одоо хүмүүс сонсдог байсан ч гэсэндээ тодорхой хүрээг л хамардаг. Тэгээ яг ийм олон далаацтай гэдэг юм уу ер нь залуучууд их сонсох нь бага байсан л та. Тэгээд хүсэн хүсээгүй тэгээд нөө амьд хамтлагууд маань олон болоод те улам гой гой өрмөц дуунууд шин дуунууд гаргаад орчин үеийг хөл нийлүүлээд алхаад ирэхлээр ингээд залуучууд маань ч сонсох нь их болчих. Одоогийн байдлаар харахад маш гоё те өргөн хүрээг хамарсан гоё гоё наадам фестивалууд болдог болсон те Монголд хамтлагийн болон үтсэн одоо суур болоод ерөөсөө бөмбөр бас чоно хамтлагийн хувьд бол би одоо яг Монголд шин одоо энэ рок альтернатив урсгалыг бол яг утгаар нь бол гаргаж ирсэн гэж бол би одоо боддог. Монгол рок гэдэг бол ерөөсөө үндэсний язгуур урлагийг шингээж өгсөн үндэсний пентатоник аялгау гэж байна шүү дээ Монгол аялгау. Одоо энэ аялгауг шингээж өгсөн ийм уран бүтээлүүд, ийм хөгжмөлөг, ийм зүйлийг шингээж өгснөөр Монгол рок гэж тодорхойлогдсон шүү дээ. Энэ цаг үед Монгол хамтлаг дуучид Монгол рокоо тодорхойлсон өөрсдөө. Дэлхийд Монгол рок гэдэг зүйлийг шинээр бий болгох, тийм ээ? Шинээр гаргаж танилцуулах. Монголчууд ер нь бас энэ рокын их үндсийг анх тавьсан улсууд юм шүү гэдгийг алсуураа бол батлах. Альтернатив гэдэг чинь өөр өвөрмөц гэсэн утгатай тийм нэг одоо нэг цэгээс нөгөө цэг рүү явах тийм шулуун зам байхад заавал тэр биш өөр замыг сонгож байгаа тул адилхан гэж миний хувьд ерөөсөө зүгээр дотроо бол яг тэгэл төсөөлчихсэн. За бид нарыг одоо баг анх би ингээл тайзан дээр дуулгах яхад нисванистэд дуулгах яхад нисвансийнхаа яна чамруу одоо ингээл юм шидэх үедээ ч гэдэм үү айгүйх айцтайгаар надтай тайзан дээр гарсан. Яг бурхны авралаар бол намайг тэгээгүй айгүй гой манай одоо рок сонсдог залуучууд мань хүлээж авсан. Тэгээд одоо бол хайрцангуу бүр өөр одооний сонсогч нар гэдэг бол бүр илүү их гой шинэлэг ямиг хүлээдэг хүсдэг тийм ээ. Тэгээд ер нь бол бас гой хүндэтгэж хайрцдаг. Thank you.
кикбоксер үний хувьд бол одоо хамгийн дээдлэн 6 төрлийн дууралтыг нэгэн амаараа зэрэг гэдэг тийм бол бондог рекордууд бол байдаг. За энэ дотор болохоор тий битбоксийн одоо үндсэн элемент тий кикснэр хайад байна. Энэ дээр нэмэгдээд одоо хүмэн вокал, войс, вокал одоо дууралтууд за тэгээ бейс гэж маш олон дууралтуудыг оруулж байгаа л да. За жишээлбэл иймэрхүү байдлаар жаз хөгжим тий ягаад хүн жишээлбэл жаз крю гэдэг тий зөвхөн битбоксийн хамтлаг ороод тэр жаз хөгжмийг олон төрлийн тэр жанрыг тоолж болохгүй гэж тийм ээ. Тэгэхээр маш сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Хөгжмийн ард сууж байж, гитар тоглож байж, одоо рок хөгжмийн одоо хэмлэг авдаг ч гэдэг юм уу тийм ээ. Бөмбөр тоглож байж бас одоо энд чинь рок хэмлэг энтер олддог тийм ээ. Хурд хүн очоод сүлэр санагдах юм уу? Амин нөмөр барагит санагдах. Утх сус Бууг эхнээс нь амьдруулж төрөөгүй байгаа зүйлийг төрүүлнэ гэдэг бол маш хэцүү зүйл. Хүмүүст яаж хүрэх вэ? Энэ дууны утга санаа нь юу нэ? Энэ ая юу хэлээд байгаа юм? Энэ бүхтийг хүнд шинээр одоо дамжуулж тэр зохиогчдын одоо бодсон зүйлийг өөр хүн зүр сэтгэлээр дамжуулж хүмүүст хүргэнэ гэдэг бол хамгийн хүнд ажил гэдэг л. Бодол бүтэрсэн тухайн өгөөд өнөрлөмөр ба үтгэр цолтон бүрээс чинь хурдан холдон доо Авыга би Адны тай хатуу самрагдаж амдаар дуулна гэдэг бол дуучин хүний хамгийн том бахархал байх ёстой. Тайзан дээр яах гэж дуучин болдог юм? Амдаар дуулах гэж л дуучин болдог. Эйжин би олон улсын амт хөгжмийн наадам Монгол анх удаа шилдэг амт хөгжмийн хамтлагуудыг Эйжин би Монголиа шоуны тайцнаар үзэл дүн дуудаж байна. Азийн хэмнэл Монголд цохилн шанглын сан 100 сая төгрөг бүртгэл эхэллээ. Эйжин бид наадам Монголд ирэх гэж байгаа гэдэг сонсоод миний хувьд бол маш тийм сэтгэл маш өндөр байна. Яг гэвэл энэ наадамд би чинь 3-4 удаа оролцож ирсэн бүр очиж үзчихсэн юм одоо боломж гарч ирсэн од эрднийхээ урилгаар тэгээ би энэ Total Music-ийн Music-ийн Yamaha одоо хамтарч энэ арга хэмжээг олон улсын хэмжээнд зохион байгуулдаг. За юуны өмнө одоо Asian Beat гэж юм гоё наадам болох ч аад би их маш баяртай энэ хөгжмч хоныхоо хувьд. А тэгээ би өөрөө 1991 онд соёл эрдэнэ хамтлагтайгаа Ямахагийн одоо олон улсын наадамд оролцож байсан. Токио хотноо болсон дэлхийн рок pop хамтлаг дуучдын одоо шилмэл төр бүс бүсээс шалгарсан 5 телевизээс шалгарсан шилдэг 15 хамтлагийн нэгдсэн тийм том гала тийм том тоглолт болж байна. Анхудаа тэр дэлхийн шилдэг 15 хамтлаг дуучдаас манай соёл эрдэнэ хамтлаг бол тухайн үеийн тэр Band Explosion 91 гэсэн нэртэй тэр дэлхийн рок попын амьд хөгжмийн наадам одоо яг та өөрсдийнхөө хэлснээр хэлээ л да хэлдэг.
Тэгэхээр зэрэг тэр наадмууд бол манайхаа хаан 6 дугаар байранд орж ер нь Японы улс бол тэр үедээ энэ Монгол улсад чинь энэ орчин цагийн энэ дуу хөгжмийн урлаг гэдэг чинь маш сайхан хөгжиж яваа ийм орон юм байна гэдгийг тухайн үед бол яг бидний тэр оролцсон оролцоотойгоор бол дэмжиж хүлээж авч маш гайхалтай сайхан ам гүрийг бид нар бол нээсэн гэж боддог. Монгол улсад маань бол зохион байгуулж байгаа гэдэгт бол би бол өвдө бол маш их баяртай байгаа. Яагаад тэгэхээр тэмцээн уралдаан болгоно л хүн болгоныг одоо чансаг шалгаж байдаг. Үүнийхээ зэрэгцээ одоо юу гэдгийг олон хамтлаг дуучид авиаснууд төрөн гарах ийм одоо суур тавигдчихэд учраас энэ бол маш их онцлогоор ийм тэмцээм юм аа. Asian Beat бол үнэхээр хүн болгонд хөрсөн одоо наадам л да. Тэгэхээр энэ наадмыг Монгол зохион байгуулна гэдэг бол үнэхээр том одоо боломж олдож байна гэсэн үг. Яагаад бид нар entertainment тороо? Яагаад бид урлаг соёлороо дэлхийг байлдан тавьж болохгүй гэж? Яагаад энэ менежментийг бид нар ерөөс бодож болохгүй гэж? Энэ бол хамгийн маш хурдтайгаар одоо бусад орны зах зээлийг өөрлөгө татах, анхаарлыг татах боломж шүү дээ. Тийм болохоор одоо ийм амьд хөгжмийн фестивалууд одоо наадмууд Монголд зохион байгуулдаг. Энийг оруулж ирнэ гэдэг бол үнэхээр бас Монголд бас л их хувь нэмэр оруулж байгаа юм. Нэг үзэгдэлтэй. Маш богд бас явж байгаа. Чухал шалгуулт болдог. Тэнд чинь нөгөө нэг ийм англилууд нь бас маш нарийн одоо шилдэг бөмбөрчинч гэдэг юм уу, шилдэг гитарчинч гэдэг юм уу, шилдэг бас гитарч гэл одоо бүх төрлөөр нь рок хамтлагийг ингээд англиад дүгндэг. Дээр үед бол одоо намайг байгаад бас нэлээ дээр үед бол гитарчдын оролдоо одоо бөмбөрчдийн ач гэдэг юм уу тийм иймэрхүү нэгцэн шинж чанартай оролдоонууд бол оролцоод маш их болдог бас. Энэ дундаас одоо манай өнөөдрийн шилдэг гитарчд, шилдэг хөгжимчд бас төрөн гарсан амьдралынхаа бас мөрөөдлийн нэг хэсгийг бас атгаж авсан болов. Тэгэхээр яг би гудамжинд ингээл зөндөө таарлддаг л да. Гитар үрцэн, гитар үрээд явж байгаа хүмүүс маш их болсон. Тэгээ хөөрхөн хар хөтлөөлтөө тийм ээ. Гитар үрээл гарцаар ногоон гэрлэр ингээл гардаг. Би айгүй бахархдаг байхгүй. Энэ хүмүүс бүр яг мөрөөдлөө нурандаа үрээд явж байгаа. Яг хөө гитар хөгжим гэдэг нь бол айгүй индивидуалны хөгжим. Одоо гитар сурж байгаа хүн шилэн нэг яг шкалаар одоо сургуулаар хийл хөгжим сурж байгаа юм бол яг сонгод хөгжмийг бүх төрлийг эзэмшээд ингээд яг тогтсон хийх загварт ордог. Дурлагыг бас дэмжиж байгаа, амьд хөгжмийг дэмжиж байгаа техникийн гол төвшлийг бас Монгол бас ингэж тээ авчирж байгаа ийм хөгжмийн наадам бол болж байгаа нь бол үнэхээр таатай сайхан хэрэг байна. Тэгээд залуучууд маань зөвхөн рокгүй те pop туу өөрийгөө сорьсон хүн болгонд нээлттэй юм шоу болж байгаа нь бол үнэхээр сайхан. Asian Beat наадам маань одоо Монголын хүрээнд бол зохиод нэлээд олон жил болж байгаа шүү дээ. Гэхдээ яг Монгол улс руу зохиож байгаагүй. Ер нь Азийн том наадам, Азийн бүх улсуудын одоо амьд хөгжмийн хамтлагуудын бас нэг тийм томоохон тэмцээн. Анахаас бол нэлээд олон хамтлаг явуулсан санагдаж байна. Одоо Lemons, Busra, UFO, Compass бүгдээр нь амжилт орж ирсэн баг. Миний санд жагаар Compass нэг дүр ирсэн санаж байна би. Тасарсан мэрсэн. Начин дээр босон босон. Тэр тэнцүүми бүдээ.
шилэн Зөлөм хайдаг чичиг дусын Унахтаад зөлөм, зөлөм Дүүгіндэг эдрийн дараагийн шатанд гаргадаг тийм тогтолцоо бий болгосдоо. Энэ тогтолцоо дунд бол олон улсын чанартай, дотоодын чанартай янз бүрийн уралдаанууд маш их чухал. Сүүлийн үед бол телевизийн гол контентууд, дэлхийн гол контентууд бол хөгжим болчлоо шүү дээ. Хөгжим болон цингээнд, entertainment хөтөлбөрүүд. Тэгэхээр энэ дундаас нөгөө дэлхийн хотууд чинь бий болоод байгаа юм аа. Дэлхийн дараагийн хөгжмийн сэтгэлтнүүд бий болж байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн өөрсдөө одоо айлаас ирэхээр авдраа хөх гэдэг шиг тийм ээ. Өөрсдийнхөө дотоодынхаа үнэхээр ангиас бэлэг дүр тийм залуучуудын бас дотоод түвшинд гаргаж ирэх хэрэгтэй байна. Энэ наадам бол мэдээж одоо Японы энэ алдартай дэлхийн том фестивалыг Монголд авчираад сууршуулад дэлхийн том том одоо хамтлаг дуучид одуудыг бас энд авчираад тоглуулахын сайхан завшаан. Манай Монгол үзэгчд бас сайхан цаг үе ирэх баг. Монголын хамтлагууд ч гэсэн өөрсдөө бас одооноос бэлдэж ирэх хэрэгтэй тий. Тэгээд маш сайхан наадам болно гэдэгт бол итгэлтэй баг. Ээж дуучин болохыг хүсч байгаа. Би энэ зах зээлд орохыг хүсч байгаа. Өөрийгөө 100% ашиглаж амьдаар дуудаг болох хэрэгтэй. Чамд цаг зогсоо тайзан дээр зогсоод ийм депозотой, ийм депозоноос эхлээд ийм цар хүрээтэй дууг дуулж чадах тийм хүч чадал байна. Өөрийгөө сорих хэрэгтэй. Энэ дээр зогсох ёстой. Өөрийгөө сайхан хөгжимчин гэж бодсон хүн болгон оролцож болох юм залуу шүү дээ. Өнөөдөр бол бүх болцоо байна шүү дээ. Жишээлбэл одоо гарамгай виртуоз хөгжимчин одоо гарамгай гайхамшигтай гоё тоглолт үзүүлж чаддаг юм хөгжимчд бол өнөөдөр өөрсдөө сорих хэрэгтэй орж ирэх хэрэгтэй тэмцээд жишээлбэл би бол чадж байна гэдгийг хэрвээ итгэл одоо өөрмшөлтэй байгаа чаддаг гар руу сайн хөдөлдөг одоо юм бэлгтэй бол шууд ороод ирэх хэрэгтэй бас юм гоё олон улсын тавцанд өөрийгөө харуулах гэдэг чинь нэг осны амбиц шүү дээ амбиц бол уран бүтээл хийдэг хүн болгон залуу хүн болгон байх хэрэгтэй. Ялангуяа залуу насанд бол амбицийг бол одоо ерөөсөө за энэ чи юу л да би ч одоо яах вэ гэдэг шингэсээр цаг өнгөрөөд өнөөдөр энэ хурд энэ айхтар төргөн явж байгаа цаг хугацааг бол алдаж болохгүй болов шүү дээ. За нөгөө UFO хамтлагтай би одоо хамт яваад ганцаархна тэр юмд нөгөө хэдийгээ дэмжиж ганцаархна ашиглаж ирсэн түүх байдаг. Тэгээ бодглохоор манай маш олон хамтлагууд орж амжилт гаргасан. Тэгэл ерөнхийдөө бол анх ингээд Lemon хамтлагаа захуулаад UFO хамтлаг миний мэдгээр The Compass хамтлаг тэгээд өшөө Recon те энэ хамтлагууд маань бүгдээрээ гоё хамтлагийнхаа бүрэлдэхүүнээр ингээд очиж ингээд яг өөрсдийнхөө одоо өнг айсыг Монгол хамтлаг дуучид амьд хамтлагууд ийм байдгаа гэдгийг болоод Монголоо төлөөлж очиж те энэ төхөс Монгол хамтлагуудаас шалгараад очиж исэн. Сахын ажагтай гэсэн бүхнийг би дуусын Харь дуртад байр байсад гэсэн бүхтийг бас дуудын Арвара шовар сүн хүсэн мөрөөд дүүгээ Амир хичээрээ Амдэрлийг хамгаам хичээ Вау е Asian Beat энэ уралдаан бол зөвхөн хамтлаг дуучид гэж одоо хязгаарлагдаг юм байна. Энэ бол авиастнууд одоо дан хөгжим одоо гитар тоглодогч байд юм уу бөмбөр тоглодогч төгөлдөр хуур тоглодог ийм залуучуудад бас үү таалга нээлттэй байна гэдэг бол энэ бол маш том олз маш том одоо өөрийгөө харуулах одоо алтан тайз болох учиртай. Монголын залуучууд бол авиаслаг чихэн улсад дэлгэр усууд шүү дээ.
юмыг сонголтоо амархан. Тэгээ хамгийн гол нь зөв сонголтоо зөв хийх хэрэгтэй. Тийм бүгдээр нь амжилт тэгээд гоё итгэвтэй оролцоор залуучуудаа бүх ерөнхийдөө хараад байхад Азийн орны залуучууд айгүй баслааг болсон байлээ. Солонгос, Япон, Хятад тэгээл ер нь мундаг болсон байлээ. Тийм болохоор манайхан ч гэсэн лаг л байна шүү дээ. Тэгээд хичээгээрээ бүр цөм аваараа амжилт хүсье. Эндээс маш олон уран бүтээлчд, ирээдүйн маш олон шилдэг гитарчд, маш олон шилдэг дуучид, маш олон шилдэг өмбөрчд бол эндээс одоо үүд хаалга нээгч байна гэж ойлгож байна. Мэдээж маш өндөр чадвартай боловсрогдсон бусад хөгжимчдтэй хамтлаг дуучидтай өрсөлдөөн гэдэг бол тэ хүнд өөрт бол маш их боломжийг бий болгож өгдөг. Эндээс бол маш их боломжийг олж ав. Тэгэхээр ерөөсөө цэвэр өрсөлдөөнийг өөрийнхөө ямар төвшөнд байгаа, би ямар төвшөнд байна, энэ хүн ямар, энэ хамтлаг ямар төвшөнд байна гэдгийг тодорхойлох маш том боломж юм болов гэж боддоо шүү дээ. За ингээд энэ хөгжмийн наадмаас цоошин дуучин, цоошин дүр төрх бий болно гэж би итгэж байна. Тэгээд ялангуяа дуучны төрлөөр оролцож байгаа тусдаа амжилт хүсье. Тэгээд та нар маш өөртөө их хөлтэй. Тэгээд энэ хөгжмийнхаа наадмад өөрийнхөө яг хийж чадах тусдаа зүйлийг тайлбар дээр гаргаад талаар амжилт хүсье. Фестиваль болох чинь хэд л хамтлагууд бэлтгэл эхлэх шүү дээ. Тэгээд бэлтгэл гэдэг маань тэгэл хамгийн чухал өөсөө хөгжмчин болох гол юм аа гэсэн шүү дээ. Энэгээрээ ингээл одоо энэ фестивалийн үүрэг одоо ачлуулсан гараад байж байгаа. Эндээ зориулж одоо бусдаас илүү сайн болох, цэвэрхэн тоглох, гоё хөгжим тоглох, гоё стил тоглох гэдэг чинь тэгээд одоо энэ фестивалийн гол ачлуулгаар юм манай залуучууд бүгд оролцсон ахын хамтдаа бүгд оролцсон байх. Бүгд нэг найраа төлөө одоо оролцох байх л гэж бодчихлээ. Маш том боломж гарчиж байгаа гэж би бол бодож байна, харж байна. Тэгэхээр бол энэ дээр бол өөрийгөө нээх гэсэн би ийм гитар тоглодог, би ийм хамтлагтай тоглол гоё тоглоно гэдэг юм уу эсвэл би ганцаараа соло юм виртуоз гитарч юм тий амжилттай тоглож чадна гэж өөрийгөө бодож байгаа залуусууд энэ тэмцээнд олноор оролцоосоо гэж хүсэж байна. Ягаад гэвэл энэ тэмцээн тий яг өнөөдөр ингээд чи гэртээ ганцаараа тоглодог ч юм уу эсвэл ингээд тий олон төдийлөнд танигдчих амжаагүй бол ганцхан Монголын төв Азийн тайзан дээр алтчиг болвол ялцах эхний гүшүүрэж магадгүй шүү гэж бас хэлмээр байна. Энэ фестиваль бол үнэхээр үүлэгдэжсэн чухам яаж хизээ би болох хэдид болох гэдэг нь бол асуултын тэмдэг байсан. Өнөөдөр энэ бүхний хариулт болж ийм гоё наадам болох гэж байгаа бол би үнэхээр баяртай байна. Та бүхэндээ амжилт хүсье. За тэгээ энэ наадамд оролцож байгаа бүртгүүлж байгаа залуу хүмүүсийн хамтлагуудаа харангуйгаа унас уран бүтээлийн өндөр амжилт үзүүлж тийм ээ энэ адамда тэргүүн байгийг Монгол улсад авчлаа амжилт хүсье. Asian Beat Mongoliaд урьж байна. Asian Beat Mongoliaд урьж байна. За ингээд Asian Beat Монголд залуучууд та бүхний урьж байна. Азийн нэр хүндтэй тайцснаа их орныхоо нэрийг цөөр хайтуулах үндэсний ялагч шилдэг амьд хөгжмийн хамтлагуудыг би тайж байна. Монголын амьд хөгжмийн салбарын шин үе, амьд хөгжмийн гайхамшиг сайхныг Asian Beat наадмын тайцнаас мэдрүүлж, олон улсын шилдэг хамтлаг дуучидтай өрсөлдөх цаг ирлээ. Азийн химнэл Монголд цохилно.